Монгол нүүдлийн зан үйл. Монголчууд эрт үеэс жилийн дөрвөн улирлыг дагаж нутаг сэлгэн нүүдэллэж ирсэн. Монголын нүүдэлчдийн эртний зохион байгуулалт махад цусан ба ясан төрлөөр нүүдэллэх, хөршийн холбоогоор нүүдэллэх, харь элгийнхэнтэй нүүдэллэх, баяны хааяа бараад нүүдэллэх зэрэг олон хэлбэртэй. Монголчууд нүүдэллэх өдөр буух газраа өмнөөс товлон шинжих, шав тавих, нүүдэлд бэлтгэх, цайлах ёс цэргийг баримталдаг. Нүүх ёс. Гэрээ буулгах барихдаа нар зүг тойруулан ханаа дугуйлж туургаа тойруулж хошлонгоо татна. Тооныг хамгийн сүүлд ачидал тооныг гэрийн буурнаас гадагш гаргах ёсгүй. Ачаалж байх үед гэрийн буйр дээгүүр ачаатай ачаагүй мал гаргадаггүй. Ачаа хазайна, хөсөг туйлна гэж цээрлэнэ. Хөсөгийн өмнө адуугаа бусад малаа ачааны араас тууж нүүдэг. Цайлах ёс. Малчид удаан хугацаагаар алслан нүүх бол саахалтын хүмүүсээ урин цайлж хаана нүүж очихоо мэдэгдэн ахин дахин саахалд нутаглахын ерөөл тавина. Нүүж яваа айлыг хүндэтгэн таних танихгүйгээс үл хамааран замд таарах айл шинэ цай идээ барин угтаж заавал сууж цайлна. Хуучин цай халааж өгвөл шинэ буйранд удаан суухгүйн ёр гэж цээрлэнэ. Шав тавих ёс. Шинэ буйранд гэрийн эзэн түрүүлэн ирж шав тавих буюу гэрийн буйр сонгож тулгын гурван чулуу тавих ёсог гүйцэтгэнэ. Буйраа төвгөр газарт сонгоно. Гэрийн эзэн бориныхоо эмээлийг авч шав тавьсан буйрны зүүн талд тавина. Шинэ буйранд буугаад идээ цайныхаа дээжийг хангай дэлхийдэн өргөнө. Нүүхдээ тулгын чулууны зүүн баруун урд талын аль нэгийг нүүх зүг рүүгээ суурнаас нь хөдөлгөнө. Өөр хошуунд нүүх бол тулгын чулуугаа тээн явах ёс байсан юм. Монгол нүүдлийн зан үйлийг Монгол улсын соёлын бие тус өвийн төлөөллийн үндэсний бүртгэлийн уламжлалт баяр наадам зан үйл ёс тоглоом наадга уриа дуудлага ай савд бүртгэсэн байна.